систем сон үзэгчтэй хобби клаб нэвтрүүлэг нэгэн шин дугаараараа үзэж та бүхэнд хүрч байна. За хобби сонирхлын нэгэн том төлөвлөл бол яах аргагүй цуглуулах юм аа. Та ямар нэгэн зүйл цуглуулдгүй, хэрэг цуглуулдгүй бол өөрийнхөө сонирхдаг зүйлийг заавал цуглуулаарай гэж хэлэх байна. За учир нь гэх юм бол цуглуулга эзнийхээ дутуу орон зог нөхөж амьдралыг наад жаргалтай болгон хөвөлдөг юм. Ингээд манай өнөөдрийн дугаарт энэ миний гахааны цогцоллог нийт 160 орчим гахаа байгаа. Миний дуглалт гахаа гэж мага хэлж болохоор. Гахаагаа бол зөв нэгэн гайгүй харамлна. Өдөрчтэй хобби клаб нэвтрүүлгийнхаа зочинтой уулзаад байна. Манай өнөөдрийн дугаарт гахаа сонирхон цуглуулдаг оюун гэрэлэгч хүрэлц ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Нэвтрүүлгийнхээ хобби сонирхлын талаар ямар бодолтой байдгийг чинь сонсъё. Миний бодлоор бол нэг бодлын тийм одоо донч хэмээр юм уу тийм. Би л үүдээ одоо өөрөөр ингээл бодгоо чинь ингээл гахаа бодхоор ч юм уу тийм өөрөө ингээл гах цуглуулгыг бодхоор эсвэл ингээл харахаар ч юм ингээл им ч юм шиг нэрэ имчилгээ юугаар болох юм имч юм шиг хичнээн ядарч исэн яаж явж исэн тэгэл өөрхөө гахаануудыг цуглуулга харахаар ингээл тайвшрал айгүй тийм баяр хөөртэй болгочихдээ ш намайг им гахаа сүнэрийн цуглуулгатай болох сэтэл санаа ах хэрхэн төрсөн бэ? Ер нь бол ямар ч тийм сэтэл санаа бодол байгаагүй маа. Тэг гахаач гэж бодоагүй юм. Тэгээд 2005 онд би нөө Чехэд очоод тэгээ хчтэйгээ найцтайгаа гурлаа дэлгүүрээр явж байгаа. Нэг болон тойрол ингээл харс өөдөөс нэг хөрхэн гахаа надруу ингээл инээц бүр ингээд цаанаасаа инээц. Тэгээ ядж байгаа яг нөгөөх нь ингээд нүдэн тусах яг ингээ огт ихц надтай таарсан л яг харц тулгарсан ч юм уу те. Тэгэл гэл хэлж аамч тэгэл энэ өстө миний ямар гоё юм бэ хөрх юм гэл тэгэл энийг аваад тэгэл энээс цаашаа ингээл гахаанууд ар гараасаа ингээ өөрөө гаа их болгон сүлдэх хаваарнаач. Нэр харсан чинь их хөөрхөн хайрцагмар царайтай байна тийм ээ. Инээд нь ингээд цаанасаа ингээд татаадсан байхгүй. Тэгээд яваа явандаа цөтгөлөө. Тэгээд энэ гаха аваал тэгээд энээс цаашаа ингээд ер нь ингээд гахаа нэг өөр нүдэн тарагдаад байгаа юм чинь. Тэгээд энээс гаха энээс гаха ингээд тэгээд ар араас ингээд цөтгөлөө хэлсэн. Энэ л таалагдсан учраас ер нь гахаан зөвлөлтөө олсон юм байна шүү дээ тийм ээ. Ер нь хүмүүс бас аливаа зүйлийг цуглуултаа бэлгэдэл ч юм уу тэр талаасаа цуглуулд юм бэлээ. Энэ гахаа ямар нэгэн бэлгэдэлтэй ч юм уу тийм зүйл байгаа юм. Ямар тийм бэлгэдэл мэлгэдэл бол надад санагдаагүй. Зүгээр л би энэ үнэхээр татагдсан. Тэгэл яг уу дараас араас нь ингээ бэлгэдлүүд гарч ирэх л байх та гахаа мөнгөний амт ч юм уу мөнгө дагуулдаг ч юм уу мөнгө дагуулах бол тэгж яагаад нэг удахгүй дагуулах байх уу? Цуглуулга юу нэг хэрхэн би болгосон бэ? Хүмүүс бол зарим нь айгүй эрчтэй цуглуулдаг. А зарим нь бол яг яас ингээл яваа явандаа цуглуулсан мэт шүү дээ. Таны цуглуулгын нь хэдийн их хугацаанд би болсон бэ? Одоо яг бүтэн 8 жил болчихно. Нэг эрчтэй ч байхгүй. Би чинь тэгэл ажилтай төрөлтэй сургууль соёлгойл явна. Тэгэл баян тэл дэлгүүрсэл гахаа харуул явах айгүй ш. Гэтэл ингээл явж идэл чинь нүдэнд харагдана, харагдсныгаа аавна, авч чадна. Альсх бол манай одоо ах дүүнөөс ч байдгүй юм. Найс нөхөд гэр бүлийн хүмүүс маань тэгэл бас нэг царилга гахаа энэсэн гахаа үйл тэгэл аваал өрнө. Яга завал энэсэн нүрний баясгалантай гэж та ер нь тийм их үзүүлэх тууртай юу? Тийм шүү дээ. Ер нь л тийм энэсэн гоё гахаа л тууртай. Муухай зарим гахаанууд байдсан ууралсан ч юм тэгээ царай муутай харбарч байд юм одоо юу ч байдэн тэ. Одоо таалагддаг юм аа. Тэгэхгүй ягаад чи ингэдэг ингээд инээж байгаа ч юм уу гоё гахаанууд гэх юм ягаан өнгө айгүй голтой байд. Тэгээ эмхтэн хүн болоод ч юм уу тэгээ ягаан өнгө ингээд юрд мэдгүй тэгээ гахаанд айгүйх ягаан өнгө байгаа гэдэг тийм тэгээд биш нүгүүдгийн төвж аваад байт юм уу дулаахан инээсэн тийм гахаа байна. Цуглуулгатай болохын хэрээр ойр орчмын хүмүүс нь мэдээд агиох бэлгэлэг тохиолдож байгаа шүү дээ. Бас цуглуулгын хэдэн хувийг юу бэлгэний гахаа эзэлж байна? Аа, ер нь ихэнх нь шүү. Нэг 60 маруй хувь бол байгаа шүү. 60-70 хувь нь бол бэлгэнэ. Тэгээд бэлэг биш байсан ч гэсэн нөгөө нэг баг рефлекс олцсон байгаа юм чи манай одоо их чимэг чи ах махнаас ч байдаг юм уу те. Тэгэл харах юм бол боломж нөөвөл авчдаг. Тэгэл авчралтын цуглуулган дээр нь тавьчихдаг. Гахаа зүгээр л ингэж нэг бүдүүн тархан ховдог амтан гэж бид нар төсөөлдөн шүү дээ. Яг ингэ таны сүмнэр дээр хараа айгүй хөөрдөн балет чинь жолцсон баг шиг ээж гэр бүлтэй жолцсон баг шиг юу нэг янз бүрээр төрсөлсөн байх юм а тийм.
Бид нэг таны цоглуулсан дээр очиад нөө зург авах манай зургийн баг ахын бүгд өөр өөртэйг олсон байхгүй. Би хамгийн хөөрхөн гахаа юм бас ийм гоё том нүдтэй нэг салаамс ил Японд гахаа байсан. Тэгээ өөригөө гээд ихсэн байгаа. За ингээд бүгдрэ хамтдаа оюун гэрлэгчийн гахаан цоглуулгыг сонирхцгаая. Энэ миний гахааны цоглуулга нийт 160 орчим гахаа байгаа. Миний хамгийн анхны гахаа бол энэ гахаа. Дөнгөж миний дурлалт гахаа гэж марга хэлж болохоор хамгийн одоо зүгээр бол нөх хатан зүгээ гэдэгтэй гахаагаар миний цоглуулганы хатан гахаа гэж хэлж болохоор айлд орсон чинь одоо авструуд ай нэг гахааг бас вануц уу нэг шинэ жилээр айгүйх одоо яад ч юм нэг түүх дурсах нь байд юм шиг тэгэл австраас ирсэн айлд орсон чинь тавган дээр нэн бичэн үйсэн тэгэхээр үе миний гахаа байна гэл аваал цоглуулганда хийчихсэн. 50-анд оюутан байсан тэгээд сургуулийн ой болตก. Тэгээд ойгоор нэг Wood Science-ийн нэг тэнхмийнхэн гадна ингээ үцгэлэн гаргаад тэгээд хүүхдүүд нь хүссэн ингээд модоор юм хийх ч юм уу тийм зорилготой. Тэгээ би өөрөө нэг хитэн гахаа нэг моднууд цоглуулж хаад тэгээ ингээд наагаад наагаад энэ хоёр нүд нь болохоор улаан шаш гэж ярьдаг. Тэгээд би тэгээ хамар нь болохоор ногоон. Тэгээ яг өөрөө хийсэн ингээ сүулт нь харсан чинь ингээ ам ам нь хүртэл яг ингээд таарчихсан. Энэ хоёр би нэг чехээс авчихсан. Энэ хоёр гахаа хос тэгээд нодлон манай оюутнууд төгсөх ангийн оюутнууд надад бэлгэлжсэн. Багшийн хобби гэв. Энэ нэг спикер компьютерний нилэн чанга дуурнаа бас. Энэ ч та гоё. Гэр бүл өндөг тэгээ аавч хоёр нь дотроо тэгээ тойроод ингээд долоон тоороо нь унтах нь унтаад сэрүүн сэрүүн ингээд хөвтөж байгаа. Энд ихтэй мөнгөний coin. Энэ банны хөс. Дотор нь банны хөс нь хөвөрөлөг би хэрэглээгүй. Хаалаа тэмлэж. Модон чихэр. Бас нилийн харамлж ийж идмэр чинь тогтчих гэхгүй бол ийм хүү чихэр мэхэр юм байхan бол хүүхдүүд бас идэх сонирхол аягүйх. Авчи юм авчи гэл гоож юм шүү бас. Нилийн харамлаа ер нь гахаандаа жоохон харам шүү. Би бол нэг тийм харамч байрын бол биш гэх юм. Гэхдээ гахаагаа бол зөв нэлээд гайгүй харамлна. Энэ болор гахаа чехээс авч ирсэн. Бас нэлээд үнэтэй. Яг цэвэр болор. Монгол мөнгөөр одоо хэд болох юм болоо? 100 арай л хөрөхгүй бах та 100 мянга арай л хөрөхгүй бах. Нэлээд үнэтэй сүгнэр гахаа. Тэгээд нэгэн тал нэг цоглуулганд бол бас тэр болгон гахаанууд бас аваад ич чадахгүй л дээ. Тэр чинь айгүй үнэтэй гэдэг байхгүй зарим нэг нь. Хит орны гахаа байна. За яг тэдэн орн гэж хэлж мэдэхгүй байна. Ихэнх нь бол чехих, тэгээд Тайванаас, Японоос, Австраас, Германаас, Вьетнамаас ирж исэн. Хөшөө ч нь хөшөө бас нэг 2-3 орн байгаа. Францаас ирсэн сүлд. Тэгээд хятад гахаанууд бол ойлгомжтой зөндөө байгаа юм чинь тий. Ойт нь хичээлээ хийн 9 шидийн цаас юм авчихсан шүү дээ. Ингээ цаасаа ингээ хавчдаг. Бүхэл юмнууд нь ингээл гахаатагаал зууралтаас тал явж байгаа юм чи. Та өөртөө алийн адилхан гэж одог адилхан гэвэл адилхан гэвэл үү? Адилхан гэж мэдгүй юм аа. Ястаа тэгж бодож байгааг юм. Та нарыг харин сая хоорондоо ярахаар чинь бодож үзлээ. Дараа тэгж байгаа үзнэ. Тэр гэрэлтэг гэсэн дээ үзэл. Энэ үү? Энэ чинь ширээний гэрэл ахгүй юу? Харахууд ингээд юу яхаар асахаар таазанд энэ дээр ийм юмнуудтай онгорхоо нуттай тэгээд ингээд таазанд яг эднэр нь ингээд юу нь гардаг аахгүй юм дүрс нь гард. Мачаас чамаа идэв те тийм бас л надтай нэлээд эдэн жил алж энэ 2005 онд л авсан юм даа. Миний жижиг гахаанууд гэх юм бол ихэнх нь нэг оо утасны зүүлт ч юм уу те. Ихэнхдээ л нэг тийм юмнууд байгаа. Дилинк нь зүүлтнүүд утаснд хэрглэхээр аа тэгээд усний боолтнууд ийм ийм хос ийм усний боолтнууд тэгээд өшөө бас нөгөө нэг ийм жижиг сүвнэрийн ийм шилэн ийм гахаанууд. Иймэрхүү шилэн юмнууд болохоор чихэд аягөх байдшидаг. Дэнэн бэлэг дурсгал. Хөрхөн чинь ши харагдаад явчих чинь. Жижигхэр томоосоо бас нэг бол хит том, нэг бол хит жижиг нь гоё гоё зүтэй. Тийм байна. Одоо энэ
энд өшөө бас нэг балет хийж байгаа юм бүжигчин гахаа байгаа. Юутай байгаа хөстө. Юу бүхтэй тэгээд юм хөвтцэн бүжигч байгаа. Аа бүжиглж байгаа юм уу? Гэхдээ бүжиг хийж байгаа гахаа байгаа юм чи. Энэ юун дотроос банхан дотроос гараад ирсэн юм жижиг гэнэ ч тийм үү? Энэ жижиг ханад. Одоогор баг магадгүй хамгийн жижиг нь энд миний ээмэг байсан. Өрөөсний нь бас хайцсан юм аа. Энэ хамгийн жижиг нь нэж магадгүй. Гэтэ энд бас нэг энэ ч баг юм уу? Энд гэтээ энэ утасны зүйлт тэгээд хажуудаа юм юутай юм бэл вон энийг авнаа л гэсэн байгаа. Энэ баг хамгийн жижиг нь юм байна. Тийм байна уу? Энээс. Тэг хамгийн жижиг нь аа. Энийг юу гэж бодож байна та нар? Гэлгар уут муута одоо юуны ам боодог. Одоо энэ завсраар нь хийчихэд ингээд татхаар ингээд барьцдаг нөө нэг уутны одоо амсар боодог гэх үү юу? Тийм байхгүй юм чи. Энэ бас цоглуулга юм нэг хэсэг. Харахад бол нүдтэй, хамартай ам ингээд байж байгаа шүү дээ. Яг л гаха. Тэгэхэд энэ компот нэ та. Ингээ компот итгэл ингээ онгойлгосон чинь дотор усна гаха гараад чи. Тэгэхээр буцаад цоглуулга руугаа явчих хийчих чам чи. Би хүүтэйгээ цог гэдэг байхгүй. Тэгээд тад өөрийгөө авчлаа шүү дээ. Та өөртөө алийг адилхан гэж боддог адилхан гэвэл? Адилхан гэвэл үү? Адилхан гэж мэдгүй юм аа. Ястай тэгж бодож байгаа юм. Та нарыг харин сая хоорондоо ярахаар чинь бодож үзлээ. Энд ч юм уу нэрэ. Тэр нэг аав нь гомдох байх та. Аав нэхгүй. Би хаанаа нэг Австрас манай нэг хуурайд бэлгэлс далайн ирэх дээр аа. Чүкү маяглаж байгаа шүү дээ. Балаг нутан гаханад. Япон загварын гаханад. Энэ Японоос манай ихч авчирч ичээсэн. Юу л энэ нэгд байгаа зү тэ хөөхөн. Үзэгч та бүхэн боловсрол телевизээр Hobby Club нэвтрүүлгийг хүлээ үзэж байна. Сая бид хүмүүс хамтдаа оюун гэрэлхчийн гахаа сүнэрийн цуглуулгыг хамтдаа сонирхлоо. Юу юм маш олон гахаа тийм биш тий, 160 гаруй тоо толготой юм гахаан цуглуулгыг сонирхлоо. Тэгээд яг энэ гахаан цуглуулгын онцлог нь юу гэдэг юм болов юм? Онцлог ч байх үү тэгэл юу байна тэрийг нь л яадаг шүү. Би хамгийн гол нь хараад өөрт таалагдсан гахаа авдаг байхгүй. Царай муутай зүтэн гахаа л авахгүй шүү. Царилэг гоё гахаа авдаг байхгүй. Тэгээ инээж байгаа гахаанууд аюу гахаа авах тартай. Тэгээ тэр л яг тэр миний авахыг хүссэн гахаа маань зарим нь мөнгөний цуглуулгын савч байна. Зарим нь өөр тийм үсний зүйлт шүү. Идэл хэрэглэлч гэдэг юм уу те. Янз бүрэн. Тэрэнд бол нэг тийм шалгуур. Миний шалгуур гэх юм бол царилэг ч юм уу те. Хөөрхөн гахаа гэдэг байна. Нүрдний баясгалан те. Инээж байгаа гахаа. А таны цуглуулганд хэдийн төрлийн гахаанууд байна? А ер нь бол төрлөөрөө бол нэлээд олон байгаа л да. Европоос авсан ч юм уу, ирсэн гахаанууд нэг өөр, Азийн гахаанууд нэг өөр байгаа гэдэг. Бүр ирс мэдэгдээд идэх байхгүй. А энгийн хүмүүсийн нүдэнд бол нэхээ ялгаа харагдах байх л да. А гэхдээ надад бол ирс мэдэгддэг байхгүй. За энэ чи Европ төрлийн гахаа байна да. Энэ Аз төрлийн гахаа байна да гэж цаг мэдэгддээ. Орон орчин нэг зарим нэг амтэг ч юм уу ингээд нэг шүтдэг ч тээ. Тий. Эдэлдэг ч юм уу тий. Гүн гахаа эдэлдэг тийм орон байдсан болоо. Яг юу ороо нэр өдр дээр тусгсан байдаг шүү дээ. Тийм байт юм бэлээ. Одоо жишээлбэл би энд авшираагүй байна л да. Нүг нэг юун дээр боб байсан шүү дээ. Нарийн боб. Энэ нь энэ биш. Энэ нь болохоор бичэн ус ахгүй. Тэр болохоор нэг айлын тавган дээр Австрт болохоор өвөл нэг шинэ жилэр Крисмас гэдэг шүү дээ. Тэргээр л одоо бас бэлэгдэл маягтай юм. Айлын тавган дээр гахаа махаа айгүйх яах юм бэлээ. Тэгээд урд зүг рүү бол нэг тийм баяжуулдаг, маяжуулдаг ч гэдэг юм уу. Тиймэрхүү анзаар ядаа шүү дээ. Янз янз орон орны ер нь бол тийм утга юмнууд бол байдаг юм лээ. Энийг та ханаас авсан бэ? Чихэд идчихсэн бичэн дотор эс. Энэ хэр удаж байгаа чичэд 8 жил болж байна. Бүгд 8 жил тийм идэхгүй хадгалчих жаа. Чихэр бичэн зориг нь хадгалах юм чинь тэ. Идэх бол гоё байсан ч гэсэн надаа ерөөсөө эдий гэж бодогддгүй шүү дээ. Энэ одоо энэ өмнө ханшин хийрээд юм болоо. Үн ханшин тэгэл янз бүр дээ. Одоо тэгтээ сая санахгүй байна. Наадхыг чинь тэгэж бараг бас л 7-8 жилийн өмнө л авчихсан. Тэгээд Монгол мөнгөөр нэг 30-40 мянга ч байдаг ч юм уу те. Яг тухайн нөгөө нэг юунаас шалтгаална л да. Сүвнэр нь маань том байх уу, жижиг байх уу? А тэгээд материал нь ямар байх вэ шүү дээ.
Монгол дахад бас янз бүрийн л хэрэгслүүд ч юм уу хэлбэр төрштэйгээр байх юм тий. Нилээ л гоё баяжуулж цуглуулсан байна. За бүх хэрэгсэл нь одоо гахаа болсон гэсэн шүү дээ. Аяг тав гэдэг хэрэгэлтэй. Сайдсны холгоо байна. Гэрийн тавч гэн гэвэл. Зи хавхлаа нэвтрүүлгийн хамт олон маань оюун гэрэл гişэд гинтийн билег барьхаар за хаан сүмнэр хотлож авахар гадуур явж гинэ. Дэлгүр хэсэд явж гинэ. Тэгээд бид нар цуглуулганд нь байхгүй. Нэгэн сонирхолтой гахаа сүмнэрийг оюун гэрэл гişэд билег болно. Иш ашгай. Хаан сүмнэр гая. Хаан сүмнэр хагаа. Хаан сүмнэр хагаад баг 2 дахь дэлгүүрээр явж гин үгүй юу? Ой ин гахаа шьд. Гахааллаа ямар ч хэлсэн. Энэ нөгөө байсан гахаа байна гэхтээ. Цоглуулганд нь байсан би яг цоглуулганд үтсэн. Энэ байсан гахаа яг юм мөнгө хуулиуд хийждэг юм шавар гахаанууд байсан. Гэтэ энэ доор хэдэн төрөл бол байна л да. Хамгийн царайл хэний юм бэ? Царайл гооцт, сарнгас манастай. Хүрхэн гахаа. Гэтэ би ахад өөр дэлгүүр ороод энээс илүү гоёг хай гэж бодчихлаа. За би явсаар байна. 3 дахь дэлгүүр дээр ирж гин. Гахаан сүнэрчээс олдож магадгүй. Зорилгоо өмөрцсөн явчихсан. Бас харцсан явчихсан. Замчсан 3 дахь дэлгүүрээр орлоо. Тэгээд гахаан сүнэр хараахан олдсонгөө. Гэтэ дараа дараагийн дэлгүүрээс олдох болохоор гэж найдаж байна. Ямар ч юм гахаан сүнэр нэгэн хор байдаг гэж байна. Башгүй гахааш гахаа очлаа. Тэнийг үзье да. Яг хараад нэмдэ сарнцтай. Сарнцтай. Аа, сарнцтай. Энэ ямар хөөрх юм биш үү? А энэ сав юм уу те? Энэ торнод нь үрх юм шүү. Ингээд ээж дээрээ наалтчд юм байна. Замчсан хайчаа сүмнэр оллоо. Энийг л ав гэж бодож чинь яадгүй л энэ хөөрхөн. Тэгээд эмэг зүйл эмэгтэй хүн дас эмэг зүйл гэдрээ их зориулт эмсаа байгаа. Хамгийн хөөрхнийн юм хөөрхөн торонодтай байгаа. Тэгээ оюун агч маань нэг хүүхдтэйс ахад 2 хүүхдтэй болохыг билээдээ энийг ав гэж бодож. Замчсан хайчсан зүйл оллоо. Баяртай байна. Тэгээд энэ билгийг маань оюун агч баяртай хүлээж авах болов уу гэж бодож чинь. Цуралтай байхаа хамгийн сайхан юу вэ? Хүнд үзүүлэх юм байна шүү дээ. Одоо ингээл би чинь ингээл хүм ирсэн хүмүүстэй ингээл нөгөө хана удаа ингээл ярилцдаг үзүүлэн. Тэгэл зарим нь ер нь л хүмүүс сонирхох шүү дээ. Эндрийг хараад одоо ч чихэн кайф авдаг байна. Тийм шүү дээ. Чихэн кайф. Яаж ядарч ийсэн тэгэл эднэрийг харахаар ингээл цаанаасаа л ингээл бүр ингээл дотроос ингээл одоо баяр хүрнэ гэж ярьдаг л бахал та тий. Ингээл бүр цаанаасаа л ингээл гоё юм гарч ирэн гэх мэт юм шүү дээ. Яаж ч ядарсан ингээл хичнээн ядарсан ч гэсэн ингээл энэ хэдийг ингээл заримдаа эднэрээр тоглоноо гэж ингээл амьд юм шиг л илж мэлээ. Харин бүгд энэ нэртэй юм шиг. Харин ч нэр өгч амжаагүй. 160 нэр аяг бол яахгүй. Алдахгүй шүү. Нэрээ энэ цогцолтой хүмүүсийн бас нэг асуудал байдаг шнөө. Хадгалалт. Хадгалалт уу? Одоо жишээ нь эдгэр чинь аяг их зай талбаа шаарддаг аахгүй тийм. Харин. Би одоо гэртээ тэр шкафныхаа ганцхан талд ганцхан давцсан нь надад олддог байхгүй. Хааныхаа шүгэг яаж хөө шилний нь яаж хөө шилэн дээр нь юу байх уу махав ч гэдэм. Тэгээ ер нь явцтай бол яг зөвхөн гахаандаа зориулсан тийм стинк гоё юм ботцсон баг. Ижил юм сонирхол хоббитай хүндээ таарч байв уу? Таарч байгааг. Хүмүүс гайхаад байна. Чехэд таарсан байж магадгүй. Чехэд болохоор
Би ерөөсөө юм ерөнхийдөө ерөөсөө юм гахааны хоббитэй таарч байгаагүй. Яг ингээл өө би гахаа цуглуул өө тийм үу чиний гахаа миний гахаа гэсэн. Ярих нь маттал гол таарч байгаагүй. Хүмүүс айгүй гайхаад байдаг шүү дээ. Гахаа гэхээр гахаа юу гэж ингэж бүр гадна гадаад энэ нөө мэрэгчлэн цаг хамтарч ажиллаж байсан хүмүүс мөнгөс хүртэл бүр ямар сонин гахаа юу даа гэж бүр ингээл мэдэн том болж ирэл. Бидний ууч гэсэн аах сонсоод гайхаж сонирхож байсан л гэлт нэвтрүүлэгтээ оруулах юмсан гэж бодож байсан. Харамсалтай маань нэвтрүүлэгт нөгөө хоёр хон ордог. Харамсалтай нь яг одоогийн байдлаар бид нар тэгтээ дутуувч хайсан байж магадгүй л дээ. Яг ийм цуглуулгатай хүн бол хараахан хайж олоогүй. Зөвхөн миний дууслаар гэх юм бол хууч нар усын хурлын гишүүн мэсэн очир батхгүй бас ийм гахаа цуглуулдаг гэж сонссон. Яг ол холбоо барьт ч юм уу ингээд цуглуулга нь харж үзэж бол хараахан амьдсэнгүү. Тэгээ нэвтрүүлгээр дамжуулаад хэлэхэд бас яг ийм сонирхдаг цуглуулдаг хүн байл хобби клан нэвтрүүлэгтээ бас холбоо бариарай гэж хэлэх бай. Аха тэгээд яг ийм цуглуулгатай холбоотой гоё дурсамжаас авах болчих. Хамгийн одоо бас дурсамжтай гахаа гэх юм бол нэг английн мэрэгчлэн эксперт зөвлөх байсан л да. Ажлын маань ажилтай маань холбоотой тэр цуг ажиллаж байсан. Тэгээд тэр зөвлөх бид нэр ингээд бас ингээд ажиллаа дуусчаад яриад ийдсэн чинь л хойн сонирхол монирхол ингээд ярилэг над дээр ирсэн чинь би ингээд гахаа сонирхох дуртай сонирхдаг цуглуулдаг моглуулдаг гэсэн чинь нөгөө хүмүүс маань гахаа гэж айгу сонирхож байгаа юм чинь ямар сони ингээд тэгээд надаа нэг гахаа байгаа гэд тухайн үед нэг дурсаал өнгөрч ирсэн аахгүй тэгээд англ эксперт маань надаа бүр гэрээсээ зориулсан надаа DHL-ээр бүр хоёр удаа яваад нөгөөх нь бутлгүүтээд 3 дахь удаага над дээр ирсэн гахаа тэгсэн Clyde Bishop гэдэг юм л да. Тэгээ нэрийнхээ утасны ардталд надаа юм жижиг цахиа уу яатсан. Хоёр жижигэн гахаа явууллаа шүү. 20 гаруй жил болсон болохоор шорогийн цэвэрлэрээ Clyde гэдэг ин цогтой ингээд ирсэн. Их гол төвхтэй гахаа. Айгүй төвхтэй байхгүй тий. Тэгэл ингээд юу яад таштай. Энд тэнд ингээд гахаа харахаар ямар нэг манаа нэг ажлын нэг залуу бас ширээн дээр юм гахаа ингээд тавьчихсан ах нэг юм юу яад гахаасан штэ. Сэгсэрж байгаа тохоор ингээд дээрс ингээд хөөрөнгө тэр Тэр манай ажлын залуугийн ширээн дээр байсан байхгүй юу? Тэгээд хүн миний гахаа биш тэгэл миний холц. Миний өөрийн хувийн хүмүүс маань ч гэсэн их тийм биш л дээ. Ер нь тийм хүний ямыг тэгээд авчиж байгаа тийм тийм биш байхгүй юу? Гэхдээ гахаа харахаар хүн миний гахаа биш тэгэл цаанаас л тийм хүн миний гахаа биш тэгэл аваад тэр миний холц жаам. Гэр бүлийнхэн сонирхлыг хэрхүүлээж авдаг вэ? Гэр бүлийнхэн айгүй дэмжин л дээ. Тэгэл зарим нэгэн жоохон атаарах схийн бас болно шүү дээ. Тэгэл ер нь бас л нөгөө нэг халдвар авцсан. Тэгэл явж байгаа л нэг гоё гахаа ахын бол аваал өртөг. Ямар ч үндэ хүүгээ гараад төрсний дараа төрхийн өмнө хүртэл ингээл цэцэгний оронд ингээл миний бэлэг бол гахаа шүү дээ. Энэ сая төрхийн өмнө төрөх гэж хахад эмлэг тэтж хахад манаа нөхөр надаа авч гисэн. Цэцэгний оронд гахаал орж ирдэ шít. Төрхийн өмнө болохоор энэ гахаа яасан явж гисэн. Энэ уцаа хэд тэгэл уцаа хажуудаа тавьчих гахаатайгаа ингээл баярлаа сууж байгаа юм чинь. Цэцэг бариад ирэхээс илүү нэг гахаа бариад ирэх юм бол надад гоё санагддаг. Тэг мэддэг болохоор тэгэл надад гахаа авч гэдэг. 2 хоногийн өмнө л хэч төрсөн өдөр болсон. Төрсөн өдрийн бэлэг цэцэгний оронд гахаа бариалал. Би цэцэг аваад баярлал та. Гэхдээ гахааг бол улам илүү баярлах байхгүй юу. Тэг мэддэг болохоор тэгэл ингээл хавэр л үрээд байгаа шүү дээ. Ер нь ядарсан, өвдсөн үедээ жоохон тиймэрхүү үедээ бол тэгэл гахаа харахад им ч юм шиг байдаг шин. Одоо нөгөө нэг сэргээш хэмээр юм уу те. Гахаа харахад ингээл босоод ирдэг. Тийм л байдаг шүү дээ. Цааштай одоо яг энэ цуглуулгатай холбоотойгоор зорьсон зүйл байгаа юу? Жишээ нь энэ сонирхолтой зөвлөлгийг хүмүүст яаж өгүүлж болох юм гэж? Тийм болох юм те. Үцгэлэн гаргаж бас болох юм те. Үцгэлэн гэстэй санаж байгаагүй юм байна. А зогсно гэж бол бодож байгаагүй. А тэгээд ойлгом мэдээж улам ихсгэн. А тэгээд бүр гоё тийм зориултын ил тод харагдахаар тийм шилэн тийм хорго нилэн том тийм хорго хийж байгаа л тэгэл хийн л гэж боддог да ер нь. Нэвтрүүлгийн төсөл танд нэг бүсгэн билег билсэн байгаа. Ер нь гэхдээ монголчин гахаан сүмээр ховор юм штэ. Ховор. Хүчтэр юу яалаа? 2-аас 3-аас 4 дэлгүүр орлоо. Тэрөөсөө олддгүй сүйд яна олдохгүй юм биш байгаа гэж удаад ийм сүмнэр сонгосон. Танд байхгүй байх гэж бодсон байвал яна. Байхгүй тийм? Байхгүй. Яа ашгүй дэ энэ нөгөө юу юуны зориултай юм бэлээ? Эмэг бүгчнээс. Эмэг бүгчний. Энд тэгээд хамгийн гол нь ийм 3 хөргөн тоороод юм бэлээ. Тэгээд одоо ч оюунаа их чи нэг хүүхэдтэй шүү дээ. Ахаад ингээ 2 хүүхэдтэй болоорой гэж өрөөгөө билгэж байгаа. За. За. Баярлалаа.
Мэндийг нь хадгална. Начи ганган шигтэй өгтгээ те. Муу зүйл тасгийн. Баярлаа. Би бас хааныхаа цуглуулганаас танаа хэлэхгүй. Энэ хоёр хахаа хобби клубын хамт олонд дурсгал болго үлдээж байна. Тэгээ энийг хараад аа нөгөө нэг гахаа цогцолтой хэвчээс тийм санаа бодох байлгүй. Яг бид тэрийг сонирхоод байсан байгаа байхгүй. Энэ хоёр нэг хахаад нэг гоё дончтай харагдаад байгаа байхгүй. Нэг хоёр налаагаад хамааж байгаа тийм. Гадаа бид нэр ингээл даарал явж байгаа. Энэ хоёрыг харахаар зүгээр шуурхс орж байгаа юм. За баярлалаа хобби клуб нэвтрүүлгийн хамт олон маань ийм хөрхэн дончтай хоёр гахаад байлаа. Тань маш их баярлалаа. Тэгээ нэвтрүүлэгт маань оролцож өөрийнхөө цаг цагийг зарцуулж үзэгчдэд бас өөрхөө юм сонирхолтой зүйлүүдийг сонирхоолсон тань маш их баярлалаа. За баярлалаа үзэгчдэд хобби клуб нэвтрүүлэг маань энэ төрөлд өндөрлөж байна. Манай өнөөдрийн дугаарт гахаа сонирхон цуглуулдаг оюун гэрэлгч маань оролцлоо. Тэгээд дараа дараагийн дугаарт үзэгч та бүхэн оролцох боломжтой. Та бүхэн сонирхон содон цуглуулгатай бол хобби клуб нэвтрүүлэгтэй холбогдорой. Баярлалаа үзэгчдэд.